Ховтамгийн дргалан сумын нутгаас эртний нэгэн төрлийн амьтны үндэг олдсон байна. За тухайн олд Rory-г палеонтологийн хүрээлэн гээрдмтэн судлан шинжилж, наривчлан тогтоохоор оруулав тийгтэй хийж байгаа. Хавд аймгийн төв Жаргланц сумын гэр хорооллын бүсэд барилгын нэгэн компани ажилчид газар шорооны ажил хийж гүйцэтгэх үед эртний амтны өндөг олсон байна. За улсын хурлын гишүүн Бямбацөгтийн хүвд тухайн өндгийг ямар амтных болохыг наривчлан тогтоох зорилгоор шинжилхууаны актамин паленчогийн үрэлэнгийн хүнд бүлэглэлийн өгөөд байна. Өнгөрсөн жил гэр хорооллын цэвэр өөр усны шугам ажлыг хийж байгаа газар шорооны ажил хийжсэн барилгачд одоо но чүү рөхөрсөн шугам татах гээд মালтчих үед эсвэл экскаватор ухчих үед энэ нүндийг гарч ирсэн. Тимэд юу та юм бэ нэлээ. Аа тэгээд үнсэндээ бол 10 орчим мянган жилийн өмнө амьдарч байсан. Та тэмээ хэрвэл байж магадгүй гэсэн тэмэрхүү таамагтай байгаа юм байна лээ. Тэгээд одоо палеонтологийн хөрөлийн төлөөлөгч өгөөд судлуулаад аа тэгээд одоо ховд амигийнхаа музейд бас буцааж хүлээлгэж өгөх гэтим бодлотойгоор. Энэ бол одоо үлгэр хөрөлийнх биш. Аа бас гэтээ яг одоо амьдэрч байгаа тиймээ харуулахгүй шээ. Өөрөлдмөлд тиймээ орол юм агдгүй одоогоос нэг цай орчим жилийн өмнө амьдэрчсэн тиймээ хариулын төлөөлөгч явах байж магадгүй гэж хэлэж байгаа. Тэгэхээр бид нар бол энэ дээр үр яг хэдэн одоо сая юм уу хэдэн 100 мянган жилийн өмнө амьдэрчсэн бай гэдгийг бол бас яг энэ судалгааны хүрээнд тогтоох бол цаатай. Тэгэвэл энэний хувьд бол хадгалт их сайн байна. Тий урд өмнө болж байсан бидний зөвхөн халснууд нь л одоо ингээд бутарцаа халс тоо өөрөлдгм болвол та датрах өөр хөөрөлнө гараа явцсан өндөг ахарц өндөг гэдэг чинь төрүн шиг юмуд дээр судалгаа явуулж байгаа энэ шиг бүтнээр олтож байгаагүй учраас энэ дэр бас сан дүмлүүг орох ах гэж нийтж байна. За палеонтологийн хүрээлэнгийн эрдэмтдийн хувьд тухайн өндгийг наривчлан судалж шинжилж дүгнэлт гаргахын тулд Ховд аймгийн Жаралц сумын тухайн газарт нь очиж ажиллана гэсэн Зөвлөлттэй байна. За ховдын нутгаас өмнө 2200 оны жилийн түүхтэй 1000 дэмэл 1400 жилийн өмнөх ятг хөгжм 800 жилийн түүхтэй Adidas гутал болон бусад эд зүйлс олдож байсан. За гэхдээ тухайн олдлуудыг шинжлэн судлуулахар мэрэгжлийн байгуулгуудад илгээж байсан боловч орон нутгад нь буцаан шилжүүлдэг сургаггүй алга болох тохиолдлууд гарч байсан. За тиймээс энэ удаагийн олдлыг шинжлэн судлсны дараа Ховд аймгийн музейд шилжүүлэхээр өвдөлийн гээхэнтэй талууд тохирчсан аа үзэгчтэй цагийг